та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цацаа подкаст маань эхэлж байна. За өнөөдрийн ярилцах гол сэдэв бол халамж, нөхрүүдийн халамж. За нөхрүүдийн халамж гэж ярихаар зарим эмэгтэйчүүд маань намайг хайрлахгүй байна. Тэрийг бас халамж гэж яриад байгаа. А давхраас гэр орны ажил туслахгүй, өөр хүүхдээ харахгүй, сахуугийн хувьд халамжлахгүй. Одоо бүх зүйл би өөр хацараа гүйж ийн. Надтай хүүтэн үндэ харьцж ийн. Ямар ч гэр ажил хийдгүй ингээл өдөрлөө гараа суучдаг. Эсвэл ингээд ажилласаа айгүй орой ирдэг ч гэдэм. Эсвэл гэртээ ирсэн ч гэсэндээ яг ингээд нэг хэрэгтэй эргөө мхийгэд суугаад яг ингээд гэрийн хамд олцгоо нэг гэдэг ийм зүйл их ярьдаг. Тэгэхээр ингээд халамж гэдэг ярихаар чинь тэгвэл эртний хүмүүс яг яагаад халамжлахгүй байна вэ гэхээр. За, нэгдүгээр тийм шалтгаан байж болно. Жишээлбэл багасаа ингээд гэр орны ажилд муу сурцсан эмэгтэй хүнийг халамжлах гэхээр одоо яг яаж халамжлахыг ээж аваасаа суралцаагүй, сайн ойлгож аваагүй, өдөө болтол одоо тэрний талаар сайн мэдлэг байхгүй, тэгээд эмэгтэй хүнтээс олон удаа найзалж үзээгүй, яаж юу хийвэл эмэгтэй хүнийг илүү ингэж баярлуулах, яг гэр бүл зохиогоо явахад эмэгтэй хүнд, эхнэр хүнд яг юун дээр нийлүүд тул хэрэгтэй байх уу, тэр талаар сайн ойлголтгүй тийм хүмүүс нэг хэсэг хүмүүс байна. Нөгөөх нь болохоор халамжтай мөртлөө анх бол халамжтай байсан. Тэгээ явц энэ нь ингээд их нэртэйгээ харилцах харилцааны явцд ингээд тодорхой хэмжээний ингээд хугацаа өнгөрөнгөт нэг мэдхэд халамжгүй болсон байдаг. Тэгээд эхнэрүүд нь болохоор яг тэр одоо байгаа тэр халамжгүй байгаа үеийг нь бодоод гомдлж хилдэг. Манай төр ямар ч халамжгүй гэж ярьдаг. Тэгээ ингээд асуугаад тодруулаад үзэхээр анх бол тийм байгаагүй. Ингээд сүүлийн хэдэн жил ч юм уу, сүүлийн 10 жил, сүүлийн 5 жил ч гэдэг юм уу. Ямар ч халамжгүй болсон, юу ч хийхгүй ингээд яг гаргүй хүлгүй юм шиг болсон, ямар ч сэтгэлгүй болсон гэж ярьдаг. За сүүлийн хүмүүсийн хувьд болохоор дийлэнх тохиолдолд манай эмэгтэйчүүдийн бас өөртөөх нь төгөөмөл гаргадаг алдаанууд байдаг. Тэр нь юу гэхээр анханасаа эрчүүдээс тусламж хүсэхтэй, одоо шаардлагатай зүйл хийх шаардлагатай байлаа гэж бодоход тэрийг ингээд яг нөгөө гуйх, тэр хүнийг ингээд хийлгүүлэх хүсэл төрөх тэр хэмжээний сайхан харилцаа, сайхан үг, сайхан хоолойны өнгөөр харилцаж зөвөр ингээ гуйчдаггүй юу яадаг. Нэг захиран дуршаах. Одоо чи миний нөхөр болсон юм чи. Чи энэний хүүх чиний хүүхэд юм чи. Энэ чиний гэр ор юм чи. Чи намайг жаргана гэж асуусан юм чи. Чи хийх ёстой. Чамаас өөр хин идэв. Чи хийвэл хий. Болиул болж чадахгүй би чамаас салнач гэдэг юм. Нэг иймэрхүү яг амьдрал дээр бодит дээр яг ингэж хэлэхгүй байгаа мэтлээ цаам нь яг ийм утга өнг айсыг илэрхийлж байгаа юм шиг хоолойны өнг нэг тийм загин зандарч нэг ийм тушаасан тий нэг тийм өнг айсаар. Тэгээд дээрэс нь тийм айгу хурц үгээр ингэж гуйж жишээлбэл тий одоо манай яг одоо л манай карант холигч нэвтэрсэн байна. Тэгээ аяа угахаар доош ингээд урсаад байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг жишээлбэл би тэр бол миний ажил биш, тэр бол эрт үн хийдэг ажил гэдгийг эхлээд эмгтээчүүд мань ялгаж салах хэрэгтэй байгаа байхгүй юу? Аль ажил эрт үнийх, аль нь эмгтээ үнийх вэ гэдэг ялгах хэрэгтэй. Аяа угаах бол миний ажил байл гэж бодоход дийлэнхтэй би хариуцчих хэрэгтэй ажил байл гэвэл яг үнцэн хариуцах хэрэгтэй ажил нь тэр санхүү, сантехник, тэр цахилгаан, тэр дэн шин дандаа эрчүүд хийвэл илүү тохиромжтой ажил шүү дээ. Бид нар ингээл тэр эрэг шургын ингээл бас тийм нэг тохиромжтой биш. Тэгэхээр анханасаа тэр ажлыг эргэтэй хүн хийх ёстой гэж мэддэг болох сай гэж хэл. Ялгаж салгаж. Яг гэр орны хувьд, санхүүгийн хувьд, хайр халамжийн хувьд яг аль нь эрчүүдих, аль нь эмэгтэйчүүдих гэдгийг нь ялгах юм бол тэгээд тэр ялгсан ажлаа өөр урдуур нь орж хийгээд тах шаардлага байхгүй. Одоо жишээлбэл нөхөн өглөө ажиллаа гэсэн. Гэтэл би өдөр ингээ аяга ууж хэлнэ усна гоожодох юм бол нөгөө эмэгтэйчүүд чинь дийлэнхтэй нөхрийн үйлэхгүй өөр ингээд нэг хитгэн ингээд наашин цааш нь өвлүүлээд ингээд болчтой гэж өөрөө очрын алаа болгох чий гэж хэдэм. Эсвэл зур шуу сантехникч дуудчихдаг. Тэгээд энэ асуудал нөгөө нөхөрт ямарч хамаарлаг болчихж байгаа байхгүй юу? Тэнгүүд нөхөрт хамаарлаг болчихор чи нөгөө нөхөр чинь нэг удаа яггүй хоёр удаа яггүй гуравтаасаа тэр хийх ямарч дадал туршил, ямарч тийм туршлага, ямарч тийм сэтгэл байхгүй болчихно. Яагаад тэр тэр хийчихсэн тийм түүх байхгүй болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь энэ анханасаа хиний буруу одоо алдаа байж тарах вэ гэхээр манай эхнэрүүд юм аа бидний буруу л гэж яах вэ? Бид нар яг тэр ажлыг нөхөртөө даатах хэвээр орой ерхийн хүлээж аваад за хин гэж дууддээ хамгийн гоёроо дуудаад миний арай зүгээр нааш та хиний за чилэр би нөхрийг бол даадлаа нааш та
Даадлаа хүрээдрлээ. Тэнгүүт нь даадлаа би усаа авах гэсэн, аюу аяга авах гэсэн чи энэ доор ус гоожод байна аа. Усаалтах гад байна аа. Чи энийг ингээ янслаад өгөөч. Чи цаг цаавар энийг янслаад өгөөч. Боломжтой зүгээр энийг ингээ цаг янслаад өгөөч гэл ингээ хэлчихэ. Эрэгтэй хүн. Аа за окей. Тэгээд яг тухайн үедээ янслаа гэхэд багаж хэрэгсэл байхгүй байж болно. Эсвэл яг тухайн үедээ яг завгүй байж болно. А зүгээр тэгээд хилээл орхичих. Тэр хүн 7 хоног янзлахгүй байж болно, 5 хоног янзлахгүй байж болно. Та зүгээр л гүрийгээд яг тэр хэсэг хугацаанд л гүрийч хэрэгтэй. Манай хам болохоор эмэгтэйчүүд маань болохоор яарад ус илүү гоожоод байна. Эсвэл ингээд улам илүү өдрчин ч гэдэм юм. Эсвэл өө ин арчааг нь хүлээжсэнс өөрөө гэж цогцолчих. Эсвэл эний чинь амархан штэ сантехникт удаал хийчих юм ингээд ингэж хэлж өрн яад те. Сантехникт дууцсан байсан ч тэр нөхөр чин дуудах таахгүй. Нөхөр өөрөө засгаж оролдож үзэн ихний ээлжин хэрвээ чадахгүй сантехникт чий дуудна. А тэрэс бид нэр урд уур норч яг ингээд засгаж чадтан. За чи наа та бараг чадахгүй юм шиг чадахгүй бол тийг бараг сантехникт нэгчээ дууд. Эсвэл хажууд нь өөрөө шууд ингээд уцаа аваад залгаа. За би сантехникт руу ярьчих гээл. Ингээд бид нар эр хүний хийх ажлаа урд уур өөрснө ингээд гүйж ордог. За энэ бол жишээлбэл ойр зүрэг гэр дотор болж байгаа жижиг шажиг бүх одоо эрчүүдийн хийх ажил. Жишээлбэл одоо манад гихт чин одоо ингээд нэг тийм тогтой холбогдолтой нэг залгуур утас холбох те интернет утас холбох тэгэл юнивэшн артлын телевизэн артлын олон холболт инээтрэ компьютерийн артлын олон холболт инээтрэ тэр чинь ер нь бол дийлдэгтэй ирчүүд хийвэл илүү хамгийн тохиромжтой ажил. А тэрний оронд бид нар хувцас өгөх нь тэр бол бидний бас үнцэн ажлын нэг болгоо очих аахгүй. Тэгэхэд жишээлбэл тэр утаснуудыг ахнасаа энэ тэр хүний ажил гэдгийг мэдчихдэг. Тэнгүүтээ бас нөхрөөс уухс таахгүй. Оо энийг би ингээ залгаж чадахгүй байна. Чи залгаад өгөөч. Чи чадна. Чи чадах юм чи чиний залгаад өгч. Гэт тэр хүнд итгэсэн, чадна гэдгийг нь оо мэдрүүлсэн. Тэгээд хамгийн гол нь тэр бүх зүйлийг хийгээд дуусны дараа баярлан талархсанаа илэрхийлэн ямар ёо ямар сайхан бай заашгүйдээ баярлалаа ч гэдэм те. Ийм нэг ийм процесс ажиллагаа ийм оо харилцаа бид нар тогтоод байдаг учраас нөхрийгөө яг хариуцсан үүр хариуцлагатай ажлыг бид нар хийхгүй хоош нь дандаа ингэж сул тавиад байдаг. Тэнгүүт сул цаг гараад ирэхээр павчи тоглож гээ, тоглоом тоглож гээ, хэрэг утасны зургийн өртөл хитэн цагаар сууж гээ. Аа тэгээд ажлаас оройтож ирж гээ. Тэр гэрт яг өөрт нь үүрэг хариуцлага байхгүй байгаа юм шиг. Ямар ч хийх шаардлага байхгүй гэж мэдрэгдэн. Тэнгүүт нөгөө хэд маань хэсэг ингээд хитэн жил ингээд байчхараа ямар ч халамжгүй бол авчирчин. Тэгээ эцэст нь бид нар өөрснөө гомдлоо. Нэг мэдхэд халамжгүй болсон. Намайг халамжлахгүй байна. Гэр орно ямар ч нэмэр нөөлөг байхгүй да ингээд олон юм ярьдаг. Тэгээ энэ бол яг үндсэндээ бас бидний бас нэг буруу юм байгаа гэдгийг ойлгосон байх гэж бодож байна. Хоёрдугаарт хүүхдийн асуудал дээр. Дөнгөж ингээд жирэмсэн байхаас эхлээл. Гэхдээ ер нь бүр яг анханасаа ярих юм бол дөнгөж ингээд нийлхээс эхлээл байг тэр хүнээс тусламж хүсэж ахс таахгүй. Би чаддаг байсан ч чадахгүй мэтэр. Үнэхээр чадахгүй тэгээ бас тусламж хүсдэг. Тэгээ тэрийгэ хамт хийдэг. Тэгээ одоо жишээлбэл жирэмсэн боллоо гэж бодоход эхний ээлжинд тэр яхад хамт хамгийн анхны жирэмсний яхоны яхонд харуултаа хамт явдаг. Аа тэнгүүтээ одоо юу хэдэв? Үзлэгэндээ хамт явдаг. Бүр том гэдтэй осныхаа дараа тэр ахиад эмчтэй очилт үзүүлэхтэй хамт явдаг. Тэгээд хүүхэд төрсний дараа хамт анханасаа хасралцдаг. Ийм байх хэрэгтэй. Аа тэгхүүгээр жирэмсэн байх чинь жишээлбэл гисэн томроогүй заа заа гайг үздээ. Тэгэл өөрөө авчиг ил. Ингээ бие даагаад өөрөө хитрхий бие даасан зантай. Тэгээд нөгөө нөхрөө тэр анханасаа оролцуулахгүй, найзалгаа оролцуулахгүй ахар чинь. Тэд нар чинь тэр хүүхдийг яг тэр гой зүрхний бичлэгийг сонсоогүй хүмүүс чинь дараагийн юм дээр жирэмсний юм дээр ямар сэтгэлээр заа ингээ дагаж явж гэдэг юм сэтгэл төрх юм. Аа тэнгүүтээ За чихэлд одоо төрсний дараа манай эмэгтэйчүүдэд дийлэх гаргадаг алдаа өөр хаяажиг юм эсвэл нэг асрах хүүхэд тасрах нэг хүн аваад ирдэг. Тэгээ нөгөө чихэлд одоо ээж юм ч юм уу. За одоо манай ээж үлээ гэж бодоход би ээжийг аваад ирлээ гэж бодоход би ингээд төрөнгөтэй хүүхэд тасрах ажиллагааг ээждээ даатгачдаг. Гадаа гарах ажлыг ээждээ даатгачдаг. Хоолгонд ихийг ээждээ даатгачдаг. Гэр зэрлэгийг ээждээ даатгачдаг. Гихмичлэнгэр ингээд Тэр тэнд ерөөсөө нөхрийн гар орох ямар ч тийм зай зүсэр үлдээхгүй бүх юм ээжтэй даатгаад өчнө эсвэл өөрөө хийгээ авчин. Эсвэл хүүхдтэй, том хүүхдтэй, эсвэл дүүтэй ч юм. Ингээд тэнд ерөөсөө нөгөө нөхрийн оролцох арга зааг ингээ өөрөө үүсэхгүй байхгүй. Тэгээ анханасаа жишээлбэл усанд орохдоо яг үндэл тэр нялх жоох хүүхдийг ингээд интернетээр зөндөө бичлэг байгаа шүү дээ. Ингээ YouTube дээр ингээд яг ингээ байрх харгачлан ч юм үлгээх харгачлан. Тэгээ тэрийг хараад яхаа зүгээр олон 2 3 усанд оролцох шаардлагагүй өөрөө
оруулах нь л та. Тэгтээ яг үнэхээр нөхөр чинь завгүй үед та оруулах чадах тийм чадвартай байх хэрэгтэй. Хаанаас нь яаж бариа дуугаад өөртөө илүү өвтөхөн байх. Тэрийг бол мэддэг, сурцсан байх хэрэгтэй. Гэхдээ нөхөр чинь байгаа тохиолдолд нөхөртгөө заавлах тусна оруулах хэрэгтэй. Анхнаас нь хүүхдээ дөнгөж төрхөөс нь ахуулаад салхинд гаргах. Хагас сайн бүтэн сайн өдрийг цаашгүй гэрүүлэн өдөр болгоод хагас сайн юм уу бүтэн сайн аль нэг өдрийг анхнаасаа. Тэгээд заавал хотоос гарч салхилуулдаг. Тэгэхгүй ингээ анханасаа хагсаа бүтэн сайн нөхрүүд ингээ ажилласаар гаргаж сурцсан. Тэгээд салхи цааварт гаргасангүйгээл ингээл гомдлоо гихшээний. Тэгэхэр чинь анханасаа хүүхдэд юу хэрэгтэй вэ? Салхилуулах хэрэгтэй. Тоглуулах хэрэгтэй. Хооллох хэрэгтэй. Аа өшөө юу гэдэг? Аа боловсрал авах хэрэгтэй. Ном уншиж өгөх хэрэгтэй ч гэдэм те. Иймэрхүү ингээ өдөр тутмын ажиллаад штэ. Тэгвэл одоо энийг хамт хийх эсвэл хуваарлах, зөв зөвхөн хуваарлах. Жишээлбэл та ингээ ойрхон дараалал хоёр төрцөн байл гэж үү. Та оройн хоолоо идчихин гэж үү. Та ялах хүүхдээ ингээ хөвхлээд хоолж гин. Та өөрөөс ингээ давхар хоолж гин. Тэг яаж та тэр ойрхон нөгөө хоёр дахь ахын ч юм өчийн ч юм уу ингээ хоолгоо та ямар 3 4 гартай ш. Тэг юм бол та миний томьёо хоолж байгаарэ хайрна багыгаа хөвлөе. Тэр хүн үгээ би хоолэд нэр чи өөрөө нат хоол гэж хизээч хэлэхгүй ш. Тэг анханаас нь одоо хоёр ойрхон хүүхдээ төрлөөлөл том хүүхдийг хооллох асуудал нөхрийн хийх ёстой ажил а нэлх хүүхдийг бол би өөрөө угаасаа хөхүүлж хоолж байгаа учраас би ингэх ёстой гэдэг тэр ойлголтыг аав нь анхнаас нь суулгаж анхнаас нь хийх хүлэх ёстой. Салхинд гарлаа гэж бодоход өдөр ингээд за өдөр бол аав нь ажилдаа явсан байл гэж өдөр гаргад юм байж аав нэрсний дараа одоо ялангуяа ингээд гадаа дулаарсан зууны үед ажилласан нэрсний дараа эхний 30 минут ингээд сайхан хоолны идэвлээ нэгсэг амраасны дараа хоёлоо гоё хүүхд хоёлоо энэ хоёроо нэг сайхан салхинд гарах чи өдөр ерөөсөө гараагүй салхинд гарч чадаагүй бид хэд ч гэдэмүү те бас нэг хөөрхөн нэг тэр дундуур чи нэг жоохон бас арга байж болно шүү дээ. Тэгээд эсвэл зүгээр л хамт ингэ хөдөлгөө гоё салхи хийдгөө гадаастай гоё гэд маш гоёор ингэ сайхан эвтэх нь хоолны нэг гоё төрөй тавьж аваад гоё гойхон юм. Тэгээд тэнгууд чинь аав нь хөөрхөн дагаа гарна. Тэгээд хүүхдүүдээ салхилуулна. Тэгээд хоёр хүүхдийн араас өөрөө ингэ гүгэж тахгүй яг баг хүүхдээ шил өөр авчаад том хүүхдээ аавд нь татгана. А хэрэв ганцхан хүүхдтэй байлаа гэж бодоход хамт гарлаа. Жишээлбэл наазахын тэргээ өөрө төрөхгүй байх хэрэгтэй. Тэргийн аавар төрүүлнэ. Өөрөө нэг сайхан ингээд 50 дураар ингээд сайхан алах хэрэгтэй байх. Өдөржингөө хүүхдээг зурлаж байгаа юм чи. Я тэр агшинд аав нь хүүхдээ ноцолцсог. Та зүгээр сайхан 50 ингээд алах юм чи. Тэгэл гадаа ямар сайхан юм бэ? Гурлаа ингээд хатлах юм гоё юм бэ гэж ингээд нэг юм хэлдэг. Жишээ нь. За тэгэл одоо хүүхэд салхилуулах ярьцсан, хүүхэд тоолох ярьцсан, гих мэтлэнгэр за ном уншиж өгөх. За эхний ээлжинд тохирч болох байхгүй. За хайр нь өдөржингөө хүүхдүүдтэй гэртээ хараад ингээ хооллоод унлаа, тусанд оруулж амжив. Миний хайр орой ирээд хүүхдүүдтэй нэг 15 минут цаг гаргаад орой болгох нэг ном уншиж өгч. Тэгээ хойлоо гоё тэр номын аав. Тэнгүүдээ дэлгүүр яваад хүүхдүүдтэй хамт та яг ямар ном уншуулах вэ? Хамт сонгоод өөрөө яваад ном авахгүй гэсэн. Заавал хамт явна. Чадвал хүүхдтэйгээ гуруула хамт яваад номоо сонгоод. Тэгээд номыг аавар нь орой болгоошулж өгөх хэрэгтэй. А тэгэхээр таны ажил маш хөнгөрнө. Та өдөржингөө тэгтээ тэргүй бидний ажил угаасаа унтахгүй их байгаа шүү дээ. Гэрээ зүйл нь хоолой байх, хүүхдээ асна, хуцаа угаана. Тэгээд дээрээс нь бас өөр бас хөгжмөр байна. Найс нөхдөдөө уулзмаар байна. Энд өвчнөө олон ажил яаж дахиад бас хүүхдэд орой болгоно юм шиг юм гэдэж юу гэсэн юм тийм үстэ. Тэгэхээр бид нар өөрснөө анханасаа тэрийг ингэж зөв зөвхөстэй цогцоолох хэрэгтэй байхгүй. Тэгээд хамгийн гол нь дандаа гой гуйж хүсэх хэрэгтэй. Чи хийх ёстой гэсэн юм шиг ингэж алгатан шаардах ш. А яг тэг юм бол ирчүүд хийх хүсэлгүй бол хоош ингэж татдаг. А ингээд яг танаас айгаад бас тодорхой хэмжээнд за хийхгүй бол болохгүй энэ одоо бас хэрүүл урал болно гэж бодоод хийдэг ч гэсэн яг ингээд тийм нэг сэтгэлээсээ тэр хийхгүй нэг зам хийсэн болчих гэдэг нэг тиймэрхүү байдлаар. Тэгэхээр анханасаа ингэж оролцоотой болгочих юм бол та байсан байгаагүй нөхөрч хүүхдүүдэд очир нь олоод ингээд та илүү гарсан цагтаа өөртөө зарцуулна, өөргөө хөгжүүлнэ, өөр хон гоо сайхан анхаарна, өөр илүү ингээд маш гоё боломж гэх юм. Магадгүй бизнес их ч юм уу те ийм боломж гаргаж ирнэ. Одоо манай нөхөр болохоор битүүр яг анх одоо суугаасаа эхлээл яг энэ аргыг хэрэгжүүлэн явсан учраас манай нөхөр одоо маш халамжтай. Битүүр ойрхон 3 хүүхдтэй баг насны 3 хүүхдтэй, манай баг манд 4 хүүхдтэй, тэгээ 6-атай, 8-атай ингээд 3 хүүхдтэй. Тэгэл гадаа гарах. Хагас сайн бүтэн сайн цаавал юу яа? Салхинд гарна. Тэнд юу ч ажиллахгүй. Яг тэр нь бол Петрийн гэр бүлийн цаг, амралтын цаг. Ажлыг юу ч анханасаа тэр хагас сайн бүтэн сайн төлөвлөхгүй гэж ингэ тохирцсон. Тэгээд яг төлөвлөхөд ингэ оролдох юм бол
Тэгвэл яг ингээд биднийг салхилах цагаас хойш. Жишээлбэл бид нэр 10-аас орой 6 хүртэл ингээд гадаа хотоос гараа салхилаа гэж бодоход наад ажиллаа 6-аас хойш цогцвол. Нэг бол 10-аас өмнө. Тэгээд цагийнх нь хуваарь яа ингээд яст цаогоо төлөөд өчөв. Минийэр тэгээд тэрнээс цогцолчих. Тэрнээс яг би бол энэ дундах цагт нь яа гаргамаар гүйнэ. Учир нь гэвэл ажлын 5 өдөр хүүхдүүд маань энэ хотын шороотой бохирдталтай орчинд байгаа учраас амралтын ганцхан өдөр бид нэр цаг гаргаж хотоос гарах энэ бол зайлшгүй шаардлагатай. Бид хоёр хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө ингэж гарах хэрэгтэй гэдгийг маш сайхан тайлбарлаад ингэ хэлээд өчгөр. Окей, ямар ч хэрэгтэй өө би хүүхдээ би хот юм утаатай юм байлгамаар ингэж хизээч хэлэхгүй. Тэгэхээр энэ бол одоо бидний эмэгтэйчүүд бидний өөртөөх нь анханасаа харилцааны маань арга тактик гэм үү. Ийм байх юм бол ямар ч зүйлийг нөхрөөс үхсэ хийлгүүлж олно. Та гой хувцас ахуулж олно. Гой цүнх ахуулж олно. За тэгээ бас бэлэг байна. Гой бэлэгтэй болохыг хүсэх юм бол чийлэл Валентин нар ч юм уу, Мартин ам нар ч юм уу гой бэлэг авах хүсэх юм бол хамгийн гол нь тодорхой, ер нь эрт өнд маш тодорхой хэлэх хэрэгтэй. Би яг тийм юм агмаар байна. А би яг тэгмээр байна гэдгээ маш тодорхой хэлнэ. Дийлэнх эмэгтэйчүүд маань ингээд нөхрийг яг ингээд зүүн бэлгийн тулаанд орж байгаа юм шиг байдалтай байлгаад дотроо ингээ бодоод байгаа мөртлөө яг тэгмээрэн ингмээрэн би яг тийм юм хүсэж байгаа гэдэг тодорхой хэлэхгүй нөгөө үнийг ингээд өөрөө тааж мэдээд өөрөө санаачлаг гаргаа хийхийг хүлээгээд өгдөг. Тэгтэл тэр чинь тэр хүн чинь миний дотор бодож байгаа юмыг яаж мэдэх юм? Тэр ямар зүүн бэлгийн тулаам шиг айл гаднаас нь ингээл мэдрэс мучдаг. Тийм. За үнхээр тийм бөөмөө одоо тэр мэдэрдэг хүмүүс мэлдэг юм байх юм агаас. Дээлийн хэрч үчи тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр тэднэрт чинь бид нар энэ дотор бодож байгаа маа амаараа гаргаж хэлж илэрхийлэхгүй юм бол тэд нар чинь бидрийг ойлгохгүй байхгүй юу. Тэгээ ойлгохгүй учраас жишээлбэл би ингээ хүүтэй усуумаар ингээд дотроо ботцоод зүгээр л надаа би усуумаар байна. Усаа дрэч гэж хэлчихэ. Тэнгүүд нөгөө хүн чинь намайг яг хүүтэй усуумаар байгааг тэр хүн мэдэхгүй бол бүлэг ус гэдэг шүү дээ. Эсвэл хаал ус ч юм уу. Эсвэл зүгээр цай ч юм уу. Ингээ хийгээд ирэнгүүт дүрс гэж уур хүр явчихна. Оо тийм юм чи хүн хүүтэй усуумаар ахчин гэдэг ингээ клиа хэсэм дээр бид нар өөрснөө яг юу хүсэж байгаа яг яах гэдэг тодорхой ерөөс илэрхийлэг байдаг. Тэгэхээр одоо яг бид нар эрчүүдээс маш тодорхой зүйлийг шулуунаар маш ойлгомжтойгоор тойруулахгүйгээр бид нар ингээд битүү утга агуулад яг ингээд чи та гэж юм шиг хэлээд орчихдог. Юу ч тэгэж болохгүй гэсэн үг. Тэгэх юм бол харилцаа чинь маш хүнхэн болно. Нөгөө эртөө хүмүүс мань маш ойлгомжтой ойлгож чадна. Энэ яг ингээд таа мэн. За би энийг нэгэд өгч. Тэгэл болоо. Жишээлбэл би бэлэг авмаар байл гэж бодоход за ингээд өөр ингээд гоо сэтгэлээ гаргаад сүрприз зэрэг аваг харъя гэд өрчих чинь. Тэнгүүд нөгөөч чи юу авах гэдэг юм мэдхгүй. Ингээд бэлгэлчих юм бол яач юм бол бас ингчүүл уурлцдэм болоо яач тийм бол энэ таалагдах юм болоо үгүй юм болоо. Тэгээ эртөө хүмүүс чинь тэр бэлгийг хайгаал гадуур яваал ингээд тах тэр нь тийм үнөхөр сонирхолтой биш. Тэгээд аваад ирлээ гэж бодоход та уурлна. Яг тэгэхээр таны бодсон биш зүйл учраас эсвэл ямар үнэтэй юм авд юм бэ? Эсвэл наац өвч нь надад таалагдахгүй, өнгөнд таалагдахгүй. Юу хөвшин загвартай эмээг юм авцсан гэж юм. Ингээ өөрснөө бид нар гол авчих. Анханасаа яг юу авах гэдэгаа хэдэн сарын өмнөөс хэлчихсэн таахгүй. Жишээлбэл би Валентина эсвэл зүгээр л би хэрэг бэлэг авах юм биш үү? Яг ийм л юм авмаар байна. Энэ зөте гоё юм аа. Би яг энэ хар одоо жишээлбэл би ингээд би яг ийм гоё хар арьс яг ийм гоё цүнх авмаар ингээд зургийг үзүүлдэг ч юм уу эсвэл гадуур явчихтаа дэлгүүр явчихтаа яг энийг л би авмаар яг ийм зүг авмаар ингээд заагаад өгч юм бол нөгөө хүн чинь дотроо ботчихно. Ингээд баяр өдөр болоход тэр хүний бэлэг нь сонход тодорхой ойлгомжтой болчихж байгаа юм байна. Тэгэхээр ууг нь бол маш амархан байгаа зүйл тийм нэг тийм амар хүнд хэцүү зүйл биш байхгүй юу. Тэгээд бид нар яг нэг өөрөө ажилладаг тархиныхаа одоо тэр ажиллагааныхаа яг тэр зарчмаар сэтгэж ирчүүдийг бас яг тгийж ажиллах байх гэж ойлгоод тгийж ханддаг. Тэгэхээр бид нар бол эсрэг учраас хүний тэр дотор бодож байгаа бодлыг бид нар мэдгүй учраас заавал өөрийг илэрхийлж гаргах хэрэгтэй. А яг энийг ингэж ойлгуулах нь бол би одоо ахиад нэг жишээ аваад үзье. Жишээлбэл халамж тоо ингэж нүхтэйгээ хамт суугаад хийгээд үзээрэй. Нэг нэг цаас авангуудаа би үүндэ харуулахгүйгээр за миний хар халамж гэдгийг яг юу гэж ойлгохдаг вэ? Чи ингэ бичтэй. Яриулахгүй зүгээр бич гэв. Тэгээд чи бас өөр халамж гэдгийг яг юу гэж ойлгож байна? Одоо бүр тодруулж өгч олно. Нөхрийн халамж эсвэл эхнэрийн халамжлах. Эхнэрийн халамжлах гэдгийг миний хар юу гэж ойлгохдаг вэ? За наана ингэ бичих гэд бичүүлнэ. Тэгээд өөрө болохоорас намайг нөхөр намайг халамжлах гэдгийг одоо яг юу гэж ойлгоч чи өөрөө юу гэж ойлгож байна? Нөхөр намайг яг яаж халамжлахыг хүсэж байгаа чи өөр ингэ цааснаар ингэ бичнэ гэсэн үг. Тэгээд биччихэд
нөгөө хоёр бодлоо бие биендээ хилж өгнө. Бичснэ. Танаа нөхөр өөрийнхөө бичснэ. Өөрийнхөө амар ч хамт хэлнэ. Би өөрийнхөө бодож байгаа бичсэн зүйлээ нөхртөө хилж өгнө. За ингээд үзэхэд шал хоёр ойлголт өгдөг. Аа жишээлбэл одоо тэр цэцэг байлаа гэж бодоход эсвэл одоо за жишээлбэл юу ч гэдэм. Би ингээ гой уцаа авлаа гэж боддог. Утас гэл бичээд нөхөрт чинь яг ямар загварыг тэр хүн баг өөртөө таалагддаг юм аа л бичнэ. Өөрөө бодож байгаагаараа. Samsung Fit ч гэдэг юм уу юу гэдэг те. Тэгэхэд бид нар болохоор би жишээлбэл одоо iPhone бичдэг юм. Гихмишлингээр тэр яг ингээ тулгаад үзэхээр шал хоёр ондоо. Яг хүн өөр ер нь бол дийлэгтэй өөрөө өөртөө таалагддаг. Өөрөх нь хувьд үнэт зөнтэй, үн зөнтэй гэж боддог зүйлээс хамгийн төрүүлж боддог байхгүй. Тэгээ тэр үр юм очиж хийдэг. Тэгэхээр эртний хүн одоо жишээлбэл нөхрийнхээ хувьд халамж, эхнэрээ хайрлах халамж гэдэг нь санхүүгээр тутахгүй байх гэж ойлгодог гэж болш. А тэгэд чиний хамгийн хүсэж байгаа юм а нөхөр намайг халамжлах хамгийн гол зүйл байна. Би зүгээр л өдөрт одоо би жишээлбэл өдөржингөө гэрте ингээ хүүхдээ араа гэртээ суудаг ээж болох гэж бодоход миний ар яаж энэ тоор ядарч байна юу ээж ингээ зүгээр уцацхыг хүлээдэг гэж болш. Тэгэх юм бол би дотроо яг тийм зүйл хэлэх бичиж ш. Нөхөр маань над руу ингээ уцацдаг байхасаа бид нарт ингээ санаатайгаа яаж ингэ нэж ингээ өдөрт нь ядаж асуучдаг байхасаа гээ ингээ бай. Тэгээ шал хоёр өөр нөгөөх нь санхүү гэж бодож би энэ ч зүгээр над руу уцтаасаа гэж хүсэж. Тэгэхээр чи одоо тэгвэл миний ань ингэж боддтой юм те тэгвэл би ингэж боддтой юм хараа. Чи тэгвэл ингээд зүгээр хаяа ингээд өдр болгом биш юм а гэхэд заримдаа ингэ над руу уцтаж байгаарэ. Яаж нэж юм ингээд бол тэр чин надаа яг намайг халамжилж байгаа юм шиг санагдтыг шүү. Гих мичлэнгээр хэлэх юм шүү. За өнөөдрийнхөө подкастыг ингээд дуусгая. Тэгвэл бүр 20-д юм. За ингээд өнөөдрийн подкастыг дуусгая. Өнөөдрийнх бол маш чухал. Одоо эмгтэчүүдийн хамгийн гол одоо хэрэгжүүлэх харилцаанд хамгийн гол хэрэгтэй юм арга юмудаас одоо жишээ дуртаад маш тодорхой ярьсан гэж бодож байна. За тэгээд өнөөдрийнхөө подкастыг ингээд өндөрлөө. Баярлалаа.